Та бүхний энэ өдрийн амар хандланг айлтгай. Улсын хурлд гарцсан намын бүлэг өнөөдөр 4 сарын 9-ний өдрийнхөө бүлгийн ярилц суралцана хийж дуусглаа. За өнөөдөр бид нэр хилцээр шийдвэрлсэн асуудлуудаа үндсэнд нь хилцэж дуусгаж амжлаа. За эхний асуудал бол эрүүгийн хувьд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, мөн холбогдох усад хуулиудад өөрчлөлт оруулах тухай. Монгол Улсын ерөнхийлөгчөөс өргөн мэдүүлсэн энэ хуулийн төслийг бид бүхэн эхний ярилцанд бол авч хилцлээ. За энэ нь болохоор зэрэг цаазаар авах ялыг халах тухай та бүхэн мэдж байгаа. Улсын хурал дээр бид нар ихэлж бодлого яриад, дараа нь олон улсын пактанд Монгол Улсын их хурал өөрийн зөв шийдвэрийг гаргаж олон улсын пактад нэгдэн орсон. За энэ нэгдэн орсныхаа дагуу өнөөдөр Монгол Улсын холбогдох хуулиудад, за ялангуяа эрүүгийн хувьд нэмэлт өөрчлөлт оруулах энэ хуулийн төслийг бол ерөнхийлөгчөө санаачлаад явж байгаа. За энэ хуулийн үндсэн концепцийг Арчсан намын бүлэг хэлэлцээр зарчмын хувьд нь бол ерөнхийдөө дэмчин зүгтэй гэдэг дээр бүлэг бол санал нэгцсэн. За дараагийн асуудал бол Монгол Улсын их хурлын сонгуулийн тухай хуулийн зарим зүйл залт үндсэн хууль зөрчсөн хэсэг тухай үндсэн хуулийн цэцгийн маргааны асуудал байсан. За энэ дагуу манай бүлгийн төлөө Улсын хурлын гишүүн Батуул Гончиг дуушнаар цэцгийн хуралдаанд бол оролцсон байгаа. За цэц ямар дүгнэлт гаргасныг та бүхэн бүгдээрээ мэдж байгаа. За энэ асуудлыг Улсын хурлд гарц намын бүлэг хэлэлцээд ерөнхийдөө асуудал бол хоёр янзаар харагдаж байна. Нэгдүгээрт нь Монгол Улсын үндсэн хуулинд хууль тогтоох эрх мэдлийг гагцгүй Монгол Улсын их хурал хэрэгжүүлнэ гэдэг үндсэн хуулийн заалт үүдэг. Цэцгийн дүгнэлтийг авч үзээд ингээ хараад авах юм бол тэр хүчингүй болсон заалтууд бүгдээр ингээ наваад үцхэм бол цэц өнөөдөр сонгуулийн ямар тогтолцоо, ямар бодлого явах юм бэ гэдгийг бол цэц өнөөдөр шууд заарч өгч байгаа. Үндсэн хууль Улсын их хурлын зохиолын заалтуудыг бүгдээр ингээ хүчингүй болгоод ингээд их хурл уг нь цэцгийн дүгнэлтийг хүлээж авсан тохиолдолд хуулинд ямар өөрчлөлтүүд хийж, ямар зүйл заалтуудыг хүчингүй болох ажиллаа бол Улсын их хурл хийдэг. За өнөөдөр цэцгийн дүгнэлтийн хараа цэц бол Улсын их хурлын өмнөс дэндүү санаан зовж бүх асуудлуудыг хийж дуусгасан байна. Энэ нь эргээд түрүүний хэлдэг үндсэн хуулийн одоо хамгийн гол суурь зарчим, хууль тогтоох эрх мэдлөө Монгол Улсын үндсэн хуулийн цэц бол дэндүү халдаж байна, их хурлын эрхэд дэндүү халдаж байна гэдэг нь асуудлын нэг тал. За нөгөө тал нь бол Арцсан намын бүлэг анханасаа тэр энэ сонгуулийн хуулийг ярьж ах үед ажлын хэсэгт орж ажиллаж ах үед ерөөсөө энэ холимог тогтолцооны үед намын нэрээр цаана энэ 28 хүний дунд намын нэрээр нуугдж орж хүмүүс сонгогдохын чухлоо харин энэ 28-ийн дараалал нь ард түмнээс авсан сандынхаа тоогоор эрэмтлэгдэхүү гэдэг дээр бол бид бүхэн ярьж байгаа. Намын нэрээр нуугдж орсноор ард түмнэрээ босоо тогтуулаад ард түмнэрээ хуваараа эрэмтлэгдээд орсон зүйтэй гэдэг сандыг бол дэмжиж орсон. За тэгээ энэ сандыг үндсэн хуулийн цэц эсэргүүцэж байгаа юм байна. Ийм учраас эргээд Арцсан намын бүлгийн гишүүд бол чуулны нэгдсэн хуралдаан, байнга орооны хуралдаанаар цэцгийн дүгнэлтийг хилцгүүд ерөнхийдөө саяны хоёр үндсэн зүйлийг бол удирдлага болгож хилцүүлэнд оролцох болсоо гэдгийг бас паркуудын ташинд дулах шаардлагатай байна гэж ингэж бодчих. За дараагийн бид бүхний хилцсэн нэг асуудал бол орон нутгийн сонгуулийн хуультай холбоотой асуудал байгаа. Тэгээ орон нутгийн сонгуулийн хуультай холбогдлоо та бүхэн мэдж байгаа өнгөрсөн 5 өдрийн чуулны нэгдсэн хуралдаан төр завсарлаад төрийн байгуултын байнгын ороо хуралцсан. Төрийн байгуултын байнгын орооны хуралдаан дээр гишүүдийн гаргасан саналын дагуу одоо маргааш төрийн байгуултын байнгын орооны хуралдаан явагдана. Энэ хуралдаан дээр үндсэн хуулийн 41-ийн 1 заасан Монгол Улсын одоо бүх хуулийн хэрэгжилтийг, биелэлтийг Улсын их хурлын өмнө Монгол Улсын ерөнхий сайд бол хариуцах ёстой. Энэ заалтын хадлагаа орон нутгийн сонгуулийн хуулийн хэрэгжилтийг хангах, биелэлтийг хангах талаар засгийн газар ерөнхий сайд хэрхэн ажилласан бэ гэдэг талаар төрийн байгуултын байнгын орон дээр ерөнхий сайдыг авчирч энэ чиглэлээр бол мэдээллийг сонсъё гэсэн ийм байр суурийг бол илэрхийлсэн байгаа. За ингээд ерөнхий сайдын байр суурийг сонссны дараа засгийн газараас авч хэрэгжүүлж байгаа арга хэмжээнүүдийн дараа бүлэг шаардлагатай бол энэ асуудлаар ээлжид бас хуралдаанаа хуралдуулж иргэн бид нар энэ асуудлыг авч хэлцэх болно гэдгийг бас та бүхэн хэлхийг хүсэж байна. За дараагийн асуудал бол оюуд толгоон орд газарт идэвсэн зэс алтны нөөцтэй энэ тодорхой асуудлууд холбоотой эсэх Монгол Улсын хууль тогтоомж ерөнхийдөө стратегийн орд газар бол 5 толгоотой энэ 5 толгоон ордтой холбоотой асуудлуудаар хууль тогтоомж хэрхэн нийцэд зөрчигдөхгүй явж байгаа гэдэг талаар судлах ажлын хэсгийг Гаврын гишүүн ахлаад 7 хүний бүрэлдэхүүнтэй бараг сар хагасын өмнө байгуулж ажиллуулахаар босныг та бүхэнд мэдээлж ирснийг та бүхэн санаж байгаа бах. За өнөөдрийн бүлгийн хуралдаанаараа энэ ажлын хэсгийн мэдээллийг бид бүхэн бол
авч сонслоо. Ингээд ажлын хэсгийн мэдээлэл авч сонсоод Арцсан намын бүлэг бол дараах үндсэн байр суурьтай болж байгаагаа бас та бүхэнд дуулгая. За юуны өмнө бол стратегийн орд газруудтай холбоотой энэ 15 үндсэн орд газртай холбоотой энэ асуудлуудыг бид бүхэн бол багцаар нь цогцоор нь авч үзэхгүй бол болохгүй юм нөхцөл байдал үүсэт байгаа юм байна гэдэг дээр бол нэгдүгээрт бүлгийн гишүүд бол санал нэгдлээ. Яагаад ингэж хэлж байгаа нөхөр хамгийн одоо анхны 5 толгой ухаан утгатай холбоотой асуудлууд дээр жишээлбэл Монгол улсын хууль одоо зөрчигдсэн байх юм магадлал бол харагдаж байна. Тухайлбал 2007 онд Монгол улсын их хурлын тогтоол гараад энэ стратегийн ач холбогдол бүхий ашиг магадлалын ордуудын төрийн эзэмшлийн хувь хэмжээ түүнийг хэрхэн эзэмшил талаарх энэ саналуудыг эхний ээлжинд боловсруулж улсын их хурлд өргөн мэдүүлэхийг засгийн газарт бол даалгаж ирсэн байна. Тэгээ хавсралтанд нь стратегийн орд газруудаа бүгдээрингийн дурдсан. За гэтэл улсын их хурлд бол өргөн мэдүүлэхгүйгээр 96%, 4% өдр гээд ингээд энэ гаргаж байгаа шийдвэрүүдийг засгийн газар ерөнхий сайдын хэмжээнд гаргаад явцсан. Ийм нөхцөл байдал бол харагдаж байгаа гэдэг ийм дүгнэлтийг бол ажлын хэсэг хийсэн. За тэгээ 96-4% нь энэ улсын хурлын тогтоол зөрчиж хийсэн хэдий ч эргээд нөгөө 4% гэж өгч байгаа хэрнээ одоо коксчх нүрсний 10%, нийт нүрснийх нь 20% жишээлбэл шилжүүлсэн байгаа. Ийм нөхцөл байдал бас энэ тухайн орд дээр бол харагдаж байна гэдэг энэ дүгнэлтийг бас ажлын хэсэг хийж байгаа. Байдал нэгэнт ингэж өрнж байгаа учраас ерөнхийдөө энэ стратегийн орд газруудын үлдчихэж байгаа одоо энэ 15 орд газруудаас бусад энэ төрийн эзэмшлийн хувь хэмжээ хэрхэн хангаж байгаа талаар усыг хуралтай энэ засгийн газар хэрхэн асуудал тавь шийдвэрлэж байгаа энэ бүх асуудлуудаа бид нар бас ингэж нийтэд нь авч үзэхгүй бол болохгүй байна. Ягаад гэхээр 2010 онд бид нар хүний хөгжил сангийн тухай хуулийг бол батлан гаргасан. Энэ хүний хөгжил сангийн хуулийн дагуу Монгол улсыг иргэн болгон бас энэ стратегийн орд газруудаас тодорхой хувь хувьцаа бол эзэмшиж явах ёстой. Стратегийн ач холбогдлын орд газруудад оруулах боломжтой гэдэг дахиад 39-40 гаруй одоо орд газар байгаа. Энэ ордуудын бас хэрэгжил хэрхэн явж байгаа вэ гэдгийг бас их хурл ерөнхий сайдаас одоо хариуцлага тооцож энэ ажил хэрхэн явж байгаа талаар ерөнхий сайдтай бид нар бас энэ улс төрийн хариуцлага ярих ийм бас нөхцөл байдал үүсэт байна гэж Арцсан намын бүлэг бол үзэж байгаа. Тийм учраас энэ чиглэлийн ажил бол үргэлжлэж явагдана. За ерөнхий сайдаас улсын хурлын гишүүдийн эрх хэмжээнд одоо байдаг бүх арга хэлбэрээр энэ мэдээллүүдийг бол гарган авах энэ чиглэлийн ажлуудыг Арцсан намын бүлгээс бол цаашаа зохион байгуулж хилцгэн зүйтэй гэдэгт бол гишүүд санал нэгцэн.